гимнастикийн зөвшөөрлийн 2014 оны сард Тэглээ өсөн тэмцээд баг дамжиж өгсөн. Тэглээ гэж өгсөн дэдрэмдээ мөчсөг. Эрхэм дамжтын амрыг ирээ. Намчин даач. Зэрэг спортын амжилт төсөй. Сэргэжлийн спортын авраг шалгаруулах тэмцээн бол одоо явагдаад даруй одоо энэ орчин үеийнхээ хэлбэрт ороод 30 шахам жил болж байгаа. Үүний одоо ихэнх хугацаанд бол энэ үе сургуулийн нэрмжид байсан. Үндэсний баталгаан сургуулийн маань нэрмжижсэн. Учир нь үндэсний баталгаан сургууль маань бол Жанжин Сүхбаатарын нэрмжид. За манай энд сэргэжлийн спортын гимнастик нэгдсэн бол Жанжин Сүхбаатараас үүдэлтэй 1921 онд бол анхны одоо 30 дугаар тогтоол зарлаг гарсан, тушаал гарсан, Жанжин тушаал гарсан. За сэргэжлийн спортын одоо төрөл өнөөдрийн гимнастикийг эхлүүлэх, жагсаалыг үзүүлэх, ард түмэнд үзүүлэх ийм одоо зорилгоор анх эхэлж ирснээр ийм түүхэн ач холбогдолтой. Сургуулийн маань одоо нэрвэж болж сургууль одоо энэ тэмцээний зохион байгуулж одоо явуулснаар энэ бол одоо бас олон түмний хүртээл болж за манай олон зэргийн албан хаагчдад энэ спортоор бол сайхан хичээснээр сэргэжлийн спортын мастер, дэд мастер, цол зэрэгтэнгүү төрж гарч байгаа нь их бахархалтай байна. Үндэсний батлан хамгаалахын их сургуулийн Эрдэм студ